өнгөрсөн 6 сарын хугацаанд надтай хамгийн ойр байсан хүмүүстэйгээ хамтарч энэ одоо эрхэм хүмүүсийг урьж энэ удаагийн уучралын өглөө нэвтрүүлгийг та бүхэнд хүргэж байна. Үнэндээ бол тэр гадаад улсын эмчилгээний гол онцлог бол яг тэр антибиотик энэ дангийн хэрэглээний чанар л их уу нөгөө техник тоног төхөөрөмжийн хувьд л биднээс илүү байгаа болохоос биш яг эмчнэрийн чадвар, соёлогч нарын чадвар гэх юм бол манайх илүү олон нийт соёлогчтой болон сонгон хайрхан дүүргийнхаа бас нийт соёлогчтой би бас гарынхаа бэлгийг хөргүүлж байгаа. Мөн одоо улсын 2 дугаар төвлөлийнхаа соёлогч нарт бас одоо гарынхаа бэлгийг хөргүүлж байна. Ингээд таагуртай гарын бэлгээс халдуулъя. Эрүүл мэндийн сайдтайгээс илүүтэйгээр 2 дугаар эмнэлгийн захирал инх болт та одоо уулзж байгаа юм мэдрэмжтэй байна л да. Тэгэхээр яг тэр орон дээр хөвдөж байхад өглөө болгон цагаалаад өмсөж орж ирээд надад тийм сайхан урам зориг амьдрах ихтгэл юм өгдөг байсан тэр сайхан эмч хүн бол миний сэтгэл зүрхэнд одоо ингэж оногшсон. За уучлалын өглөө эхэлж байна. Тэгээ өглөөний энэ цаг мөчид та бүхэндээ уучлалын өглөө гэсэн их үү нэвтрүүлгийг бас хүргэдэг уламжлалтай. Тэгээ энэ удаагийн дугаар их онцлогтой. Дэлхийн соёлогч нарын баярын өдөр тохиолдож байгаа энэ өдөр та бүхэндээ уучлалын өглөө нэвтрүүлгийг хүргэж байна. Тэгээд энэ нэвтрүүлгээрээ та бүхэндээ соёлогч нарын төлөөллийг уулзуулна. Мөн Монгол Улсын Засгийн газрын гишүүн эрүүл мэндийн сайд энх болттой бас энэ салбарт тулгамж байгаа асуудлууд болоод соёлогч нарын нийгмийн баталгаа хэрхэн сайжруулах гэдэг олон асуудлуудаар ярилцсан. Тэгээд эхний зочин боллоо миний одоо соёлогч Сэлэнгэ байна. За ер нь тэгэд уучралынхаа хэмжээнд соёлогч болсон да ер нь. Тэгээд соёлогч мэрэгчлийг одоо их хүндэтгдэг болсон. Мэдээж одоо миний соёлогч гэж юу аах вэ? Мэрэгчлийн хүнийг яаж гөөцхөө? Гэхдээ үнэхээр энэ соёлогч гэдэг хүн бол үнэхээр юниверсал маш олон зүйлийг чаддаг хүмүүс байд юм байна гэдгийг бол энэ өнгөрсөн хугацаанд бол маш сайн ойлгосон. Тэгээд өнөөдөр бас соёлогч нартайгаа уулзах гэдэг маш их баяртай байна. Өнгөрсөн одоо хугацаанд энэ хүмүүстэйгээ хамгийн ойр дотно байж бидний амьдралд бас гэрэл гэгээ нэмсэн хүмүүс бол яалтчгүй манай соёлогч нар бол муу юм аа. Олон улсын соёлогчдын өдрийн мэндийг нийт Монголынхаа соёлогчдаа хүргэе. Өнгөрсөн 6 сарын хугацаанд надтай хамгийн ойр байсан хүмүүстэйгээ хамтарч энэ одоо эрхэм хүмүүсийг урьж энэ удаагийн уучралын өглөө нэвтрүүлгийг та бүхэнд хүргэж байна. Тэгээ та бүхэн мэдж байгаа өнөөдөр 5 дугаар сарын 12-ний өдөр. Энэ бол дэлхийн соёлогчдын өдөр. Тэр соёлогчдын өдрийг бол хүмүүс бас тэтгэлэн сайн бас мэддэггүй. Тэгэхдээ энэ бол одоо манай оронд 12 мянга гаруй соёлогч байдаг. Тэгэхээр эдгээр хүмүүсийн хүсэн хүлээдэг их сайхан тэмдэглэлтэй юм баярын өдөр байдаг. Энэ утгаар нь бол өнөөдөр бас 3 соёлогчгаа бас төлөөлөл болгоод энэ нэвтрүүлэгт оорьсан. Тэгээ та гуравтаа дэлхийн соёлогчдын өдрийн халуун мэндийг дэвшүүлье. Тэгээ та бүхэнтэй бас очтой танилцуулъя. Энэ удаагийн энэ уучлалын өглөө нэвтрүүлэгт маань 2 дугаар төв эмнэлгийн тусгай засгийн соёлогч Логсрын гэрч манаас ирсэн байна. За мөн одоо манай хагалгааны соёлогч Инх Чаргал, за мөн одоо эрчим тэмцлэгээний тасгийн соёлогч Мөнхэрдэн гэсэн бас юм 3 үеийн төлөөлөл болсон соёлогч маань ирсэн байгаа. Тэгэхээр энэ удаа бас яриа маань ч гэсэн сонирхолтой өрнөх баг гэж бодож байна. Тэгээд логогчийн хувьд бас таны үеийн соёлогч нарыг манай улс одоо хэрхэн бас бэлтгэдэг байсан. Яагаад энэ соёлогч мэргэжлийг ер нь сонгох болсон бэ? За энэ өдрийн мэндийг хүргэе та бүхэндээ. Би бол 1990 онд анх энэ улсын 2 дугаар төв эмнэлэг буюу клиник 2 дугаар нэгдсэн эмнэлэг гэж байхад асрагчаар анх ажлын гараа эхэлж ирсэн. Тэгээд 2 жил амгаах бооны коллеж гэж сургуульд тэнд суралцаад тэгээд төгсөөд шууд эрүүл мэндийн яамны танилцал клиник 2 дугаар нэгдсэн эмнэлгийн нислэгийн засагт анх төлөвлөдөж ирж ажилласан. Ер нь соёлогч мэргэжлийг тухай үед яагаад сонгохулсан бэ? Анх ер нь бол багаас нь эхлээд асрагчаас нь эхлэе гэсэн бодолтой асрагч ичихэлсэн. Тэгээд соёлогчийнхаа мэрэгжлийг эзэмшчихэд энэ эмнэлэгтээ ирэхэд бол аягүй сайхан хамт олон намайг хүлээж авсан. Тэгээд нөгөө энэ соёлогч гэдэг мэрэгжлээ улам илүү татагдж. Тэгээд энийг л хий би одоо заавал эмч болох шаардлага байхгүй мэн гэсэн бодолтой үдийг хүртэл соёлогч байсан. Т
Тэгээ миний хувьд өнгөрсөн 6 сарын хугацаанд бол энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа ажилтай холбоогчд эмч сувилагчдынхаа ажлын үнцэн хүний төлөө хэрхэн одоо сэтгэл гаргаж ажилт юм бэ гэдэг би сэтгэлээр мэдэрлээ. Жил болгон уламжил болгон болгоод энэ сувилагчдын өдрийг сонгон арханд үүрэг дээр өөрийнхөө тойрог дээр бас эмч нартаа сувилагч нартаа баяр хүргэдэг олон арга хэмжээг хийдэг байсан ч гэсэн тэнд бол ингээл нэг сувилагчдын өдөр баяр хүргээд л өнгөрдөг. Гэхдээ яг ингээд чин сэтгэлээсээ те сувилагч нарынхаа ямар их ачаалттай ажилт юм бэ? Хүний төлөө одоо цаг заваа за тэгээ одоо гэр бүлээ умартаж хэрхэн одоо сэтгэл гаргадаг юм бэ гэдгийг яг бүрэн дүүрэн мэдрээгүй байсан. Тэгээ өнгөрсөн 6 сард бол би маш сайн одоо үүнийг бол мэдэрч бас сувилагч нараа их одоо чин сэтгэлээсээ хайрлсан гэж бас хэлж болно. Сувилах ухаан бол өөрөө би даасан бас шинжлэх ухаан. Тэгэхээр зүгээр нэг хуучин ч юм бол нэг эмч өгсөн зааврын дагуу тариал тарчт юм байна даа гэж одоо хүмүүс боддог шүү дээ. Түүний чинь цаана сувилагчтайгаа өдрө шөнөгөө ингэж хамтдаа цагийг өнгөрөөж байгаа учраас сувилагчийн надад хэлсэн нэг урмын нэг үг ч гэсэн намайг тэр үед бол аюу сэргээд та өнөөдөр цагаар идэж байна гэж хэлэхэд бол хүн шиг ингэ цаанаасаа урамшдаг. Тэгээд өчөлтрийг бодох юм бол та өнөөдөр цоглог байж шүү дээ. Би чи ирүүл болж шүү дээ. За тэгэл ингээл өдөр тутам харилцаж байгаа хүн ч сувилагч байгаа байхгүй. Тэгэхээр зөвхөн ингэдэг тариа ихээс илүү тэр сэтгэл зүрэхтэй нь ажилтан хүнтэй өөртөө нь ажилтан асардаг хамгаалдаг энэ болгоноос шалтгаалж хүн ер нь хэдийн хугацаанд нөхөн сэргээгдэхүү ирүүл болох уу гэдэг чинь сувилагчаас тушуул шалтгаалт юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд одоо манай хагалгааны сувилагч инх чаргал сувилагч маань байна. Тэгээд би ч одоо анх нэг бараг л шинжилгээ өгөөд 100% хатгуулгад яана гэдэг байлаа шүү дээ. Тэгэхээр чи одоо хагалгааны сувилагч одоо манай инх чаргал за мөн одоо энэ хагалгааны олон сувилагч нар байгаа. Бүгдээрээ л үнэхээр чин сэтгэлээсээ намайг одоо эрүүл болгохын тулд хичээж ажилласан нь үнэхээр чин сэтгэлээсээ талархаж байгаа. Тэгээд хагалгааны сувилагчийн ажил бол нөгөө асрыг ачаалт юм л л дээ. Тэгээд ер нь бас мэдээж одоо сувилагч мэрэгжлийг сонгосон шалтгаан болоод ер нь хаалганы сувилагчийн одоо хүнд хүчин мэдээж ойлгомжтой маш одоо цаг завгүй ажил. Тэгэхээр энэ талаар бас та одоо үзэж байгаа те нийт сувилагч нартаа болоод иргэдтэй хамт сэтгэлээ хэлж. За сайн байцгаана уу? Төв хөндлөлийн өдрийн мэндийг хүргэе. Одоо улсын ярдгууд хөндлөлт би 2009 оноос хойш ажиллаж байгаа. За хаалган дээр бол тасралтгүй 8 жил ажилласан. За тэгээд сая бас хаалгатай байж байгаад орж ирж байна. За тэгээд энэ сайхан урилгыг одоо илгээсэн танд маш их баярлалаа. Сүвлэгч гэдэг мэргэжлийг яагаад сонгосон бэ гэх юм бол би бас аавыгаа хавдар гэдэг өвчнөр алдчихсан. А тэгээд би бол ерөнхийдөө энэ мэргэжлийг бол аюу чин сэтгэлээсээ одоо хүнийг одоо ялахгүйгээр харьцдаг ч юм уу тэр талаас нь би одоо ингээд хамт ажиллаж байгаа ч юм уу шинэ гарч байгаа хамт ажиллаж байгаа сүлгэгч нартаа ч юм уу тиймэрхүү зүйлийг аягүй ойлгосоо гэж хүсдэг. Хүн ерөнхийдөө чин сэтгэлээсээ хангасаа гэдэг утгаараа яг ээж аавыгаа асарж байгаа ч юм шиг. Ер нь бол тэр аягүй нэг жин сэтгэл гэж би боддог дотроо. Тэгээд заавал одоо сүлгэгч гэх юм хүмүүс жоохон дуу итг ойлголттой байдаг тийм. Тэр талаар би тэр талыг үгсэх талаар өөрийнхөө хэмжээндээ аягүй ажиллаараа ч юм уу одоо харуулахыг хүсдэг. А шөнийн 12 3 хаалгаад ордог ч юм уу тийм нэг суугч завгүй байдаг ч юм уу тэр бол зүгээр нэг одоо асуудал биш ч юм уу. Тэгэл марааш нүглэн буугаал ингээл ажил амьдрал өрнүүл явдаг. А тэгээд одоо нөгөө нэг яг тэр формд ороод бол ерөнхийдөө сурчихсан гэж ойлгосоо. Тэгээд таны хувьд бол би ингээд тасралтгүй 2 сар болон дээр хамт нар мандах юмчтай хамт боож исэн. Тэгээд тэр үед бол аюу тийм ийм амар ийм том зүйлийг ярьд та маш давж гарсан. Тэгээд ингээд эдгээд ингээд хамт энэ сайхан яриа өрнөлөө сууж байгаа дээр маш их баяртай байна. Тэгээд танд бол ирүүл инхийг хүсье. Тэгээд таны бүх хийж байгаа зүйлийг дэмждэг. Тэгээд цаашдынхан ажилд маш өндөр амжилт хүсье гэж л. Баярлалаа. Тэгээд би Солонгост надад дараа нь явсан шүү дээ тий. Тэгээд ухаангүй бол баг явж байгаа. Тэгээд нэг зэрсэн чинь Солонгос руу явсан хүмүүс л тал талд яриад л тэгээ Монголоор яхаар ойлгохгүй. Тэгээ нөгөө нэг та нарт эргэлдэг байснаа бодох. Тэнт чинь хүний нутагт аюу хүнд юм билээ шүү дээ. Тэгээ хүмүүс ч бас ингээд гадаад явъя, гадаад явъя гэдэг. Үндэ дээ бол тэр гадаад явсаа эмчилгээний гол онцлог бол
яг тэр антибиотик энэ дангийн хэрэглээний чанарал их уу нөгөө техник тоног төхөөрөмжийн хөрдөл биднээс илүү байгаа болохоос биш. Яг эмчнэрийн чадвар, суйлагчнэрийн чадвар гэх юм бол манайхан илүү. Одоо манай эмчнэрийн энд хийсэн хагалгаануудыг одоо хараад репортон танилцаа солонгос эмчнэр бол та нар бол олон улсын стандартад танаа эмчнэрийн хагалгаа хийжээ. Бид нар энтэй бол ярих юм байхгүй. Зөвхөн данаа нэг энэ тариачил их чанаргүй байт юм шүү дээ гэж ярьж байгаа байхгүй. Тэгээ би тэр үед юу бодчихсан бөхөр үнэхээр манай эмч суйлагч нар болвол чадварын хувьд асар өндөр. Тэгэхгүй суйлагч нар гээл олон суйлагч байна. Одоо нэг өвчтөн дээр солонгост бол чинь нэг суйлагч орж ирэл уян зөөг нь тавьдаг, авдаг нь нэг тусдаа. За тэгэл халуун хэмждэг тусдааны суйлагч. Бид манай Монгол суйлагчид 10 одоо хүн угааж яж байгаа нэг суйлагч хийдэг ажлыг. Тэгээ утгаар бол манай суйлагч нар бол үнэхээр универсал юм байна гэж утсан л доо. Тэгэд асарганыхаа хувьд аюу сан. Одоо өвчтнийгээ бол асарх. Тэгэл одоо би ч энэ ингээл шүн унтахгүй одоо чи биенд зөөрэл зөөрлөл өвдөл ингээд бол тэгэл манай суйлагч нар чинь л одоо асраал тэр өвчингийн нандах тэг бүх төрлийн арга хэмжээ авал яаж ч толгой төрх ин бариад л ингээл яг л ингээл нэг юм сэтгэл зүрхнээс ажиллаж байгаа байхгүй. Солонгосын очисон ч юм бол тийм юм байхгүй гэж. Юу юм тэр чинь. Яг л хийх юм аа хин над өөр юм байхгүй юм чинь гэж хэлсэн. Тэгээ тэрнээс ч өөр зүйл хийдгүү. Наад халуун юм шиг чинь тэр хүн юм. Энэ хүн юм гэж бүгд тус туста. Тэгсэн мөртлөө ачааллын хувьд манай эмчлэгч соёлогч нар аль аль нь солонгосчуудаас бол ачаал их мөртлөө цалин өснийг юм атлагч. Ямар гоё лээ тэг ингээл харахад бол харамсалтай. Тэгэхэд тэнд чинь нөгөөний сурлах ухаанаар магистр хамгаалж байна, докторийн зэрэг хамгаалж байна. Өөрө шинжлэх ухаан болтлоо сурлах ухаан чинь хөгжсөн. Ийм улс орн гадны улс орнууд ингэж сурлах ухаан, соёлогч нарыгаа дэмжихэд их анхаардаг юм байна гэдгийг хараад. Бас бид бас үнэхээр өөрчлөлт хийхгүй юм бол болохгүй юм байна шүү. Энэ 12 мянган гаруй соёлогч цаашдаа энэ зүйл бол ирэх тусам соёлогчийн тоо зөөрж ийн төгсж байгаа хүүхдүүд соёлогч болохоо боллоо. Одоо үн төлбөргүй хүртэл анагаах ухааны их сургууль эсвэлх гээд тахтал соёлогчаар хэлсэхгүй нь чинь цаашдаа ер нь бид соёлогч болох юм байна гэж ингэж одоо бас харамсчихлаа. Тэгэхээр үнэхээр манай Монгол соёлогч нар бол хүнийг асарж тооглох тэр хүнд ээж шиг нь аав шиг нь ах их шиг нь тийм сайхан сэтгэлээр ханддаг. Энэ сайхан сэтгэлийг бол юу тач бас зөөрлөж шүү юм лээ. Манай мөнхөртөө байна. Одоо манай эрчим тэмцлийн тасгийн соёлогч нар бүгдээрээ үнэхээр хүнийг асарч тооглохдоо бол маш мундаг чадварлаг. За бүгдэнд ямар зэний өдрийн мэндийг хүргэе. За тэгээ Монголынхаа бас нийт соёлогчдарт бас соёлч нарын баярын мэндийг хүргэе. За би одоо учрал ахыг одоо баг Тимон гэдэг бууцнаас нь тань нь багтаа бүр сонсч өсөж исэн дуунууд нь одоо хүртэл дуртай. Одоо хүртэл байнга сонсдог. Би анх 2016 онд соёлч гэдэг мэргэжлээр төгссөн. Одоо төгсөө 5 жил болж байна. За энэ улсын 2 дугаар төврийн мэлгэлт болохоор би 2020 онд орж ирсэн. За одоо 1 жил гарсан болж байна. А өөрөө би оюутан байхаас эхлээд эрчим дэмчилгээ, за мэдээг хөгжүүлэг, за хүлээ авах гэсэн тийм мэрэгжилд аягүйх сонирхолтой хөвгдөөс учраас яг өөрөө сонирхлоор яг энэ эрчим дэмчилгээний үсэгт орж ирсэн. А очирлал ахыг бол анх эрчим дэмчилгээний тасагт хүлээж аваад за өөрөө тэнд цуг байгаад 2 сарын хугацаанд ингээд байн хажууд нь байгаад хасарч тойлоод байх хугацаанд бол очирлахаас бол нэг юм аюу их мэдэрч авч сурсан юм гэх юм бол аюу их сэтгэлийн төвчээртэй хүн. Аюу мундаг. Ярса тааста аюу мундаг шүү. Өдрө алгаар бол тааста үнэхээр гоё ялж ин мундаг. Цааста та идэгэн. Яа санаа зовх хэцүү л байхгүй. Бид нар бүгдийн хийжээ. Та юу санаа зовх хэрэггүй гэл хилээ татсан. Өөр аюу тийм сэтгэлийн төвчээртэй. Аюу тийм мундаг хүн. Өдөр өртсөн заахан яаж ин сайжирж гин үү. За аюу болж гин гэл. Ер нь бол нуул гээлхэд бол баг битэр ахтай хоёр баг болсон болоо гэж би боддог. Зүутэй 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 гэтэл чи чи наваа гэх. Баруун дэш зүүн дэш гэтэл. Тий. Зүутэй зүутэй сайн бай сайн байна гэтэл. Тэг өдөр бол гарч ирээ чи та яста гоё болсон царай чин гоё нэхэр би чин дотор баярлал нэр юм болов. Дараа тий үнэн сэтгэлээ юм. Хүний нөгөө нэг сэтгэлийн үгээр урмаар тэтгэх юм бол хүн хамгийн урд идэгдэг. А хэрэг чи та ингээд болохгүй байх, бүтэхгүй байх, ингэхгүй гэдэг хэлэх бол хүн айгүй урд сэтгэлээр ундаг учраас
хүнийг айл алах сэтгэлээр нь дэмжиэд айл алах зүв үг зүв урам хайрлаад ах тусам хүн чинь айгүй урд нь сэтгэлээр итгэдэг тийм үү. Тэхэн их баярлсан шүү тэр үнэхээр тодор шүнч байсан өдөрч байсан ямар ч цаг үед л намайг дандаа л одоо дэмжиэл асраал одоо нэг ирүүл болгочихсон гэж цаанасаа хичээгээд байгаа нь бүгд өөрийн мэдчих жоохгүй. Үнэхээр энэ олон төмний бас хайр ишиг буян за бүх хүн л одоо бас залбирч ирүүл саруул болосоо гэж одоо хүсэж байгаа энэ олгон ч л одоо бас өнөөдрийн та бүхэнтэй ингээ яриад суух боломжийг надад олгосон. Тэгэхээр би энэгээр юу хэлэх гээд байна вэ гэхэд ялангуяа нэг хурлд төрийн эрх барьж дэд байгуулт ажиллаж байгаа энэ хурлын гишүүд төр засаг болвол энэ эрүүл мэндийн салбартаа маш их анхаарал хандуулах цаг бол ирдсэн. Далийн болгон бид энэ тангийн хөдөлцөө баг байна. Техник тоног хөрөмж байхгүй нэг хэдэн 100 сая доллар төлж гадаадад одоо очиж байгаа хэд. Тэгээд одоо энэ чинь эх орондоо эмчлүүлэх бололцоо байна шүү дээ. Эмчнэрт маань, суулгагч нарт маань бүх л бүтэн одоо тэ энэ системд өөр бүрэн боломж байна. Тэгээд үүн төр зэрэг анхаарлаа илүү их хандуулж чадах юм бол баялагийн бүтээж байгаа юм шүү. Энэ ч зөв тэр чихт өөр хүн. Тэгэхээр хүнийг л дэмжиж, хүнийг л ирүүлсэн аруул эрдэн боловсралтай байлгах юм бол цаашдаа болвол хүн нөгдсөн, хүн нэрвэл нийгэмд бол ямар сайхан үүждэв шл ирэх байх гэж бодож байгаа. Тэгээд суйлгч нарын энэ баярын өдөр, суйлгч нар бол олон санал бодлоо илэрхийлж байгаа. Жил болгоо ярьдаг энэ нийгмийн баталгаа цалин үйлсэнд анхаарач ээ. Тэ. Яг л тань шүү. Тэг сэтгэлээсээ л ингэж ажиллаж байгаа хгүй. Ямар нэг илүү зүйл шаардахгүйгээр. Тэр ер нь бол одоо хамгийн тулгымсан асуудлууд суулгагч нарын дунд ер нь юу байдаг вэ? Тэр нь цалин. Цалингийн багшлал багш. Одоо би хэд ч одоо усад 31 жилдээ ажиллаж байна. Тэр миний үндсэн зэрэг 700 гаруй мөнгө төлөв. Тэгэхээр одоо 10 хэдэн жил хэч юм бас тийл бас явчих шээ тий. За би өөрөө жишээ аваад ярих юм бол за одоо би чинь залуу үе гэж ууш та одоо энэ хэд. За тэгэхээр миний төгсөж байгаа сургуулиас бол одоо нэг 100 гаруй хүн төгслөө гэж бодоход тэрний нэг 60-70% нь совилогч болдог. За үлдсэн нь яадаг вэ гэхээр цалин мөнгө олдог. За совилогч гэдэг мэрэгжлийнхэн үнц нэг мэддгүү. Тийм олон асуудлууд байдаг. За бидэрт хамгийн их тулгамдж байгаа асуудал нь ерөөсөө цалин байдаг ерөөсөө. Яг за одоо юм хэд ажил орохтой хүртэл цалингийн авч ордог. За цалин өндөр байх тусам бид нарт илүү боломж ихтэй. За жишээ нь миний хувьд бол би залуу хүн. За мэдээж одоо манай Монгол улсын одоо эдийн засгийн байдалд бол зээлгүй хүн гэж байхгүй. Жишээ нь би бол 2 зээлтэй. Ингээд ингээд цалин хүрдэг үү? Цалингаас гадна өөр юу хийх боломжтой вэ? Бүхэл юмыг бас хийгээл оролтоод явдаг. Тийм учраас миний үеийн залуучууд энийг толгомж байгаа асуудал нь болохоор ерөөсөө цалин авдаг. Цалин өндөр байвал совилж гэдэг мэрэгчлээ хүн чинь ажиллана. Тэрэндээ илүү чин сэтгэл гаргана. Аа мэрэгчлийнхаа дагуу илүү төвшөж дээшж боломжтой байхгүй. Тим юмнууд бидэрт аюулгүй тулгамжж байдаг та юм хэрэгтэй. За мөнхөрсний хөтөөр үед чи хоёул одоо яг хортой нөхцөл гэж ажиллаж явдаг. Аа тэгээд одоо бол нөгөө ковидос болоод тусгаарлалтанд орцсон манай хоёр тасгал ерөнхийдөө хулаа хийж явж байгаа. Тэр ингээд одоо чинь одоо сүүлийн үед ингээд тулхар ч юм уу ингээд нойр гудалд орох ч юм уу тийм шинжэнгөө ингээд хаалганд орчод өглөө нь буугаал хэкертэний харсан болж унтчаал маргааш нь дахиад бас л ирээл ингээд ажилтдаг ч юм уу сар шахууд болно. Тэгэл одоо нэг 70 80 цаг гарна. Тэр нь тэгэл авж байгаа цалин баслаа юм уу хүрхгүй гэдэг ч юм уу. Тэгэл гэр мэри ханжаа одоо чи гараа наа чинь ингээд ямар ч юугүй гэдэг ч юм уу. Гэрийн хандаа одоо ингээд үнэлэмж хөтэй орж ирээл ингээд унтчаал гараа явчдаг. Нэг юм хоног төрүүлдэг. Цаа ор савчаал гараа явчдаг. Унтж унтж байгаа ухаангүй гэдэг юм. Тэгэхээр ерөнхийдөө бүхэл юм хийм бид нар чинь багжаа зөөн. За цэвэрлэгээ хийм. За тухайн өвчтөнөө угааж цэвэрлэн бүгэл юм аа. За асрагч маань ажилтай байл тэр асгарсан цус бохирдлын юм аа өөрөө цэвэрлэн. За тэгэл дараа нь нөгөө бичиг цасны хаажлыг нухсаар. Бичиг цасны бүгд усахгүй. Тэгээд яаж цаглаа ирлээ хаалгаа орыг юм. Тэгээд дахиад дээр нөгөө тасаг болттой гэх юм бол тасагч нь одоо нөгөө 60 70 80 үнэтэй гэх юм бол тэрний нэг 10 20 орой болттой гэдэг ч юм. Тэр ерөөсө ажиллаа бол ерөнхийдөө барж тэлэлт бол аюу хэцүү байдаг. Гэтэ яг ингэ л нөгөө нэг тэгэхээр дасн сурна гэж байдаг. Тэгэл яг нэг тэр юунда формд ороод сурчихсан. За цаг хэлчих ч юм. Тэгэл цалингийн хувьд бол юу вэ? Ягаад ч хөрөлцөхгүй. Бүх сүлгэгч нар цалингийн зээлтэй
бүгдээрээ л одоо тэгэл хинхэн ар гэрээ авч явж байгаа. Тэгээд өргөтл хойс хүмүүс хинхэн байдаг тий. Ерөнхийдөө цалин нэр систем цалингаа нэмчихгүй бахта гэж ярьдаг яриа маань ер нь гол сэдвэл бол тэр шин. Энд тэ цаашдаа манай ус ер нь бас сувилгчгүй болох байдал руу ер нь шилж шинжтэй болж шин. Одоо гадны улс орнууд бол нэг эмчд хоёр сувилгч. Тэгээд ногдчих шүү дээ тий. Нэг юмч хоёр сувилгачтай. За тэгээд нэг өвчтөнд бол 10-аас баг манай ч юм бол 10 өвчтөн. Нэг сувилгач эмчгээл ингээл болоо насрыг ачаалтаа. Тэгэхээр ер нь цаашдаа бас гүйцэтгэлээр санхүүжүүлэх. Тэ одоо гүйцэтгэлээрээ цалиа авах ч гэдэг юм уу. Тогтолцооны хувьд өөрчлөх шаардлага бол тэр бол маш зөв тий. Зайлшгүй байгаа. Тэгээд үүн дээр бас би бас анхаарал хандуулж ажиллая гэж бодож байгаа. Та бүхнийгээ ажлыг болоод үний төлөө гаргаж байгаа тэр сэтгэлийг үнэхээр бас хайрлж хүндэлж байгаа учраас би үүнд бас тодорхой өөрчлөлт хийгээд цаашдаа болов бас анхаарч ажиллая гэж бодож байна. Тэгээд одоо нийгмийн даатгалын багцуулын шинжил орж ирд. Гэхдээ үүн дээр ч гэсэн би даатгалыг бас өөрчлөхөд бид одоо бас анхаарал хандуулах ёстой байна. Ингиж байж энэ эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлдөг. Тэр шимтгэл маань эргээд эрүүл мэндийн үйлчлэгийн зарцуулагддаг зөв тогтолцоо руу бас шилжих юм байна гэдэг олон бас зөүлүүдийг бодож гадны улс орнуудаа харьцуулах энэ өнгөрсөн хугацаанд бол хэцүүлэх бас бодлоо. Тэг цаашдаа үнийг хэрэгжүүлэхэд одоо хичээнгүйлэн ажиллана. Тэг та нартаа маш их баярлалаа. Нийт зөүлгч нартаа зөүлгчдийн өдрийн алуу мэндийг дахин дэвшүүлээ. Та бүхнийгээ гэрүүлд эрүүлэх сайн сайхан бүхнийг хүсээр өё. Авчрал гишүүний зугаас бол бас манай энэ эрүүл мэндийн төвийн өргөтлийн ажлыг бас хийж өгч байгаа бид нар бас их баяртай байгаа. Мөн 3 дугаар амбулаторыг бол эж бүрэн өргөтлийг хийгээд цэсэр үйлчлэгээ явуулчихсан. Энэ бол маш сайхан барилга болсон байгаа. Ер нь бол сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон юм. Энэ бүгд нь бол одоо бидний одоо үйл ажиллагаа явуулахад ажлын амжилт гаргахад бас нэлээд төхөн болж байгаа. Орчин нөхцөлийг бол сайжруулж өгсөн. Өөрчлөлтчд ер нь бол анхан шатны онцлогоо шинжилгээ хийхэд тоног төхөөрөмж шинжилгээний нөгөө анхан шатны аппаратууд болон цэргийн засаг эмчилгээний аппаратууд их чухал үүрэгтэй байдаг. За энэ онцлогоо шинжилгээ тоног төхөөрөмж цэргийн засгийн тоног төхөөрөмжийг манай очрал гүшүү ер нь бол за 2020 оло 21 онуудад ер нь бол өмнөх онуудад ч гэсэн шийдэж өгдөг байсан. Ард иргэдийнхаа зүгээс болон өөрийнхөө иргэн хүний хувьд учрал гүшүүндээ маш их баярлж талархаж явдаг шүү. За учрал гүшүү маань тэгээд ийм чимлэгийн мэрэгжлтнүүдийг Солонгос, Орос, Хятад улс руу ингээд сургалтанд хамрагдуулжсэнд нь бас чин сэтгэлээсээ баярлж байна. Бидний энэ хүн төгсөө ажлыг ямар ч дэмжиж байдаг Монгол Улсын Их Хурлын гишүүн учрал гишүүн маань Сонгон Арга дүүргийн төрхийн эрүүл мэндийн төвөд эрүүл мэндийн үйл ажиллагаа явуулах тоног төхөөрөмжүүдийг илгэлсэн. За энэ тоног төхөөрөмжийн тусламжтайгаар Сонгон Арга дүүргийн ард иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэхэд маш чухал одоо өөр гүйцэтгэж байгаа. Тийм учраас Улсын Их Хурлын гишүүн учрал тандаа баярлаж байгаагаа илэрхийлье. За энэ цар тахлын үед болохоор сувилагч нар ер нь бол ковидын онцлогоо шинжилгээ, за тэгээд сая вакцины жуулт нар ер нь тасралтгүй ажилласан байгаа. За энэ үед бид нэрт болохоор нөгөө хамгаалалт хувцас болон дархлаа дэмжих витамин, за тэгээд ажиллах нөхцөл өөр хангаж өгсөн очрол гүшүүнд нийт сувилагч нарынхаа зүгээс баярлж талархаж явдгаа илэрхийлье. За эрүүл мэндийн сайд нэг бол сайд та бас уулзаад их баяртай байна. Өнөөдөр их онцлогтой бас өдөр. Тэгээ нийслэлийн хөгжил бол бас дүүргээс эхэлдэг. Дүүргийн хөгжил бас хороотойгоо шууд бас хамаардагтай адилхан салбарын хөгжил бол тухайн салбарт ажиллаж байгаа тэр ажилтан албан хаагчдаас л шууд хамаардаг. Тэр ч удаагаараа бас эрүүл мэндийн салбарын хамгийн том бас хөдөлгөгчүүч сувилагчдын баярын өдөр бас тохиолдож байна. Тэгээ сувилагчдын баярын өдрийг мэндийг одоо танд хүргье аа. За байл. За 1965 оноос хойш энэ олон улсын сүлгчийн өдрийг бол тэмдэглэн өнгөрүүлдэг болсон байгаа. За яалтчгүй эрүүл мэндийн салбарт бол сүлгч гэдэг бол маш том байр суурьтай хүмүүс. Эмчтэй адилхан түвшинд авч үзэх хэрэгтэй хүмүүс. Сүлгч нар байхгүй бол эмч нар хэн бэлээ тийм ээ? Тэрнтэй адилхан сүлгч нарын бол сүлгхүүн тусламж үзэх гэж маш агуу том шинжилх ухаан байдаг. Тустай.
тэгэхээр энэ сөвлөгч нарыг бол яалтчихгүй бас тэргүй гинэ эмчийн төвчөнд бас авч үзэх шаардлага байдаг. Энэ өөрөө том шинжилх ухаан учраас. За дээрэс нь дэлхийн нийтээрээ сөвлөгчийн хомсдол үссэн. За энэ бол сүүлийн хэдэн жил бол байна. За манад одоо нэг харьцах нь 1.2 гэж өгч. За бид нэр одоо нэг харьцах нь 2 одоо нэг эсэндөө нэг эмчтэр 2 сүлдэгч гэсэн. Ийм төвчөнд аваачих гэж бол ер нь сүүлийн жилүүдэд бол хүний нөөцийн төлөвлөлт сүлхэх хон тусламж үйлчлэгэний чиглэлээр бас алах ажлуудыг бол хийгээ явж байгаа. Энэ бол маш том салбар шинжилх ухаан баг. Тийм сүлэгч гэхээр чи бид нэг тариа тарьдаг хүн гэж л бас ойлгоод юм байна шүү дээ. Тэгээ би бас сая өнгөрсөн хугацаанд үнэхээр зэрэг сувлэгчийн мэрэгжлийн үн цэнийг сувлэгч хийдэг чинь ямар чухал мэрэгжил байт юм бэ гэдгийг ойлгосон л доо. Хүн дандаа урам зориг өгч идэг, тэр хүнийг асарж идэг. Тэгээ одоо эмчийн мэдсэн зааврын дагуу яг тэр асарга үйлчлэгээ сувлах уу гэдэг чинь болвол яг тэр өвчтнийг хэрхэн эрүүл болгох вэ гэдэгтээ шууд одоо хамаардаг юм нарийн нандин мэрэгжил юм байна гэдгийг өрн дөрөв ухамсарласан. Тэгээ таны хувьд болохоор өнөөдрийг сайхан байна. Би эрүүл мэндийн сайдтай гэхээсээ илүүтэйгээр 2 дугаар эмнэлгийн захирал инх бол та одоо уулзж байгаа юм мэдрэмжтэй байна л да. Тэгэхээр яг тэр орон дээр хөвтж байхад өглөө болгон цагаалаад өмсөж орж ирээд надад тийм сайхан урам зориг амьдрах ихтгэл юм өгдөг байсан тэр сайхан эмч хүн бол миний сэтгэл зүрхэнд одоо ингээд оногссон. Тэгээд тэр үедээ их боддог байсан. Тэгээд одоо нэг айтаа эрүүл болчоод бас нэг тэгээд энэ салбарын талаар хамт яриа суух юмсан. Энэ бас юм залуу чадварлык одоо хүн байна гэж бас тэр үедээ бахархаж өөрчлөм их талархаж одоо босоод ирснийхаа дараа л нэг энийг энэ салбарыг хөгжүүлэх талаар хамт шийдэл гаргаж суух юмсэ гэж бодож ирсэн. Тэгээ өнөөдөр өөрөө ч бас энэ салбарыг удирдаад энэ ковидын цар тахалтай үед бас үнэхээр бас ард иргэдийнхээ төлөө сэтгэл зүтгэл гаргаж ажиллаж байгаа энэ үйл хэргийг хараад бол бас их бахархаж байна. Тэгээ цаашдаа ч гэсэн энэ салбарын төлөө би бас их хурлын гишүүнийхээ хуваар бас өөртөө ч хамтарч олоо одоо ойлын төсөлтээр болоод салбарын шинжилтээр бол ажиллах ийм одоо бас урам зориг их дүүрэн байна. Тэгээ танд маш их одоо баярлж талархаж байгаагаа бас илэрхийлье. За баярлаа. Яг би өөрөө эмч мэрэгчтэй хүн тийм ээ. Тэгэхээр би бол өөрөө чинь яг тухайн үед эмчлэгдэж байхад бол эмч хүнийхээ үүрийг гүйцэтгэсэн юм бол ямар ч хүн байсан ер нь тийм л байр суурьтай хандах хэвээр мэдээж одоо эмч хүн тангар үргэсэн хүн нэг ч гэсэн хүний амийг тийм аврахыг бол зорино. Тийм ч учраас тухайн үед бол өөрийн 2 дугаар эмнэлэгт хэвтэмжлүүлж авах хугацаанд ялангуяа эрчим тэмцэлгээний засгийн хамт олон тэр баг бол мэс заслын баг, сөвлөхүүн баг бол бүрэн чадлаар ажилласан. Энд дээр ч гэсэн би бас өөрөө бас урамтай байдаг. Энэ бол ерөөсөө л яг эмч сөвлөгчөний хийх ёстой ажлуудаа л хийсэн баг. Цаашдаа энэ сөвлөгчийн мэрэгжлийн үн цэнийг нэмэгдүүлэхэд бид бас их онцгойлон анхаарах хэрэгтэй байна гэдгийг би нөө Солонгос руу очиод эмчилгээнд орж явахдаа бол бас мэдсэн л дээ. Солонгосын энэ сувилагч нар бол нэг ажлыг нэг л хүн хийдэг тий одоо гэтэл манайхан бол бараг 10 хүний хийх ажлыг нэг сувилагч ганцаараа бараг бие даа хийж байгаа. Ийм нэг юм чадварлаг сувилагч нар бол манайд бас байдгийм байна. Тэгэхээр үнэхээр сувилахуу бол өөрөө бие даасан шинжлэх ухаан учраас энэ сувилахуун мэрэгжлийг илүү бас шинжлэх ухаанчаар харж нийгмийн баталгаа залуу үеийг нэмэгдүүлэх онцгойлон анхаарахгүй бол нэг аюултай зүйл нь мэрэгжлийн үнц нь мэрэгжлийн нэр хүнд гэдэг зүйл байхгүй болчоор цаашлаад тэр ухаан мэрэгжлийг сонгох төгсөгчдийн тоо багасаад байдаг. Тэгэхээр энэ юу талууд гэх нэг л залуу үеийн асуудал. Цалин бага учраас би ийм сувилагч мэрэгжлийг сонгож яах юм бэ? Гэтэл ийм ойлголт хүүхдүүдийн дунд орчлоо шүү дээ. Тэр хуульч болоо. Шүүгч болоо цалин өндөр авд юм байна. Прокурор бол өндөр авд юм байна. Түүн сувилагч болохоор цалин бага л гэж. Тэрнээс биш мэрэгжлийг нь голоод байгаа биш байхгүй. Зөвхөн нөгөө нэг амьдрах баталгааг нь л одоо ингэж голж хүүхдүүд сонгохгүй. Ер нь бол нэгсэн төгсөгчдийн тоо жил ирэх тусам буурж штэ сувилагч мэрэгжлийн. Тэр ер нь энэ сувилагч мэрэгжлийн нэр хүнд үн цэнийг цаашдаа яаж өргөх вэ? За энэ дээр
бас эрүүл мэндийн яамны зүгээс бас тодорхой хэд хэдэн чиглэлээр бодлогын түвшинд ажлуудыг хийж төлж байгаа. За түрүүн хэлсэн сөвлөхөн тусламж үйлчлэгний чанар хүртээмжийг те нэмэгдүүлэх. За хоёрт хүний нөөцийн бодлого төлөлтөн дээр бол онцгой анхаарах. За дээрэс нь одоо сөвлөгч нарын боловсрал. За одоо мөн сөвлөгч нарын нийгмийн асуудал тийм ээ. Голчлон энэ дээр бол нэлээд тийм цогц хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхээр бэлдэж байна бид нар. Энэ ондоо багтаж засгийн газраар бас оруулах одоо нийгмийн асуудал хэвчлэн жишээ нь орон сууцны асуудал. Энэ дээр ямар хөнгөлтийн юм байх юм. За боловсралтын яамтаа бас ярилцж байна. Боловсрал дээр нь бүгд дипломын боловсралтай болгоё. Энэ дээр бол бас тийм төлөвлөсөн ажлуудыг бэлтгэхэд хэрэгжих чадамд ороод явж байна. За энэ гүйцэтгэлээр санхүүж тогтолцоо 2021 оноос эхлээд энэ хуулийнхаа үрээд хэрэгжиж явж байгаа. Тэгэхээр одоо энэ гүйцэтгэлээр санхүүждэг болж байгаа нь өөрөө энэ бас тухайн багаар урам цалин урамшуул нэмэгдэх юм тогтолцоо шилжин. Энэ одоо тухайн баг гэдэг маань одоо энэ төвөө сөвлөгчгээ туслах сөвлөгчгээ ингээд баг тухайн энэ гүйцэтгэлээр санхүүж одоо олсон орлого мэдээж эмнэлэг маань гүйцэтгэлээр санхүүжаад ирэхдээ тухайн баг маань илүү ажиллаж ийл тэр баг руу цалин урамшуул нэмэгдэх ийм систем аяндаа зохицох хэрэгтэй. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилт маань бас энэ ялангуяа эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмч сөвлөгч нарын цалин нэмэгдэхэд бол маш том урамшуул нэг хэлбэр болно гэж үзэж байна. Тэгээ энэ хуулийг бас хамжилтаа хэрэгжүүлээд гүйцэтгэлээр санхүүжүүлдэг болох юм бол үнэхээр сувлэгч мэрэгжлийг сонгох залуучуудын тоо бол тасрахгүй байх. Тэгээ өмнө парламентод нөө би багш хөгжлийн дэмжих тухай хуулийг гаргасан. Тэгэл багшийн мэрэгжлийг чинь бас нэр хүнд нь унтсан. Үн цэнэ байхгүй багш мэрэгжлийг сонгодог залуучууд цөөрсөн. Тэгээ бас хуультай болчхоор тэг хуулийн дээр нь гүйцэтгэлээр санхүүжүүлнэ гэдэг бицсэн ажлын гүйцэтгэлийн үнэлгээний систем суурилж багш нарыг цалинжуулах тогтолцоог нээ гэдэг өгц. Тэгэл одоо ингэж урмыг нь гаргаад яам өөрөө мандал ажиллах юм бол бас болох юм гарцуд байгаа юм л да энэ хуулинд. Яг үүнтэй адилхан тэгэл эрүүл мэндийн салбарын нэг ч гэсэн энэ гүйцэтгэлээр санхүүжүүлэх эрх зүйн орчин бүрдсэн юм чи одоо яам үүнийг бас хэрэгжүүлэх юм бол энэ салбарт бол нэлээ өөрчлөлт бол гарах байхаа гэж л бодож байна. Тэг. Одоо энэ хуулийн хэрэгжилтийг бол мэдээж хангаад сая 3 сарын 1-ээс эхлэн хэрэгжүүлээд эхэлсэн байна. За эхнээсээ эрүүл мэндийн байгууллагууд маань бас энэ гүйцэтгэлийн үүрэг одоо бас орж ийн. Энэ мэдээж одоо анх хэрэгжүүлж байгаа учраас бас алдаа та дутагдaltaй юм гарч ирнэ хэрэгжилтийн шатн дээр. Энийг биднес тухай бүрэн засаад ингээд залруулах хийгээд тогтмол одоо сургалт одоо зөвлөмж хөргүүлж байна. Тэгээ энэ бол нэг тодорхой хугацаанд бас жигдрээд эрэхтэр бас энэ үр шимийн тухайн байгууллагууд маань бас ингээд бүртээд эхлэх байх гэж бодож байгаа. Энд улсын баян иргэдэн одоо ядуу орон гэдэг бол бас одоо хөгжилтэй орон тооцогдохгүй шүү дээ. Тэгэхээр үнэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагч гэсэн ер нь бол гол үзэж байгаа нөөцл баримтлыг харахад энэ иргэн болгондоо энэ эрүүл мэндийн боловсролын үйлчилгээ тэг шүрт дэмжтэй үүрдэг ийм л нийгмийг бүтээх гэж байгаа. Тийм ч учраас их орондоо ямар ч төрлийн эмчилгээг хийлэгчч болдог, заавал гадаад явахгүйгээр их орондоо солиулж болдог ийм л одоо нийгмийг л одоо залуучууд бид одоо хамтдаа бүтээх ёстой байх гэж бодож байгаа. Тэгэхээр энэ тариа энэ антибиотикийн хэрэглээнийхээ одоо чанар чансаг нэмэгдүүлээд техник технологийн хувьд дэмжиж дээрэс нь эрүүл мэндийн салбарынхаа өрнөг оруулалтыг нэмэгдүүлж чадах юм бол энэ салбарт ажиллаж байгаа эмчлэгч нар энэ 12 мянган гаруй сувлэгч нар бол гадны ямар ч улс орноос дутахгүй гэдэгт бол би бүрэн дүүрэн итгэдэг юм л да. Гадны улс орнд очиж эмчлүүлж байхад бол яг эх орондоо байна гэдэг бол хамгийн том аз жаргал байдаг юм. Тэгэх хүн ер нь эх орондоо эмчлүүлэх шиг жаргалтай зүйл байдаг юма гэдгийг л хамгийн их одоо бас мэдэрч ийсэн. Ер нь Монгол улсын эмч сувлэгч бас өндөр түвшинд очисон. Би бас өөрөө бас тэгж боддог. Ямар ч хагалгааг бас хийх бүрэн чадвартай. За ямар ч сөвлөхөн тусламжийг бол үзүүлэх тийм хэмжээнд очисон. Мэргэсэн чадварлаг болох сүвчэнгүүд байдаг. Яг таны өөрөө хэлдгээр одоо яг эмийн чанар тийм ээ. Эн дээр эрүүл мэндийн яамны зүгээс нэлээд өөрчлөх, шинжилтийг хийх тийм
барьж байгаа. Тэр үүнтэй холбоотой ч бас өнгөрсөн үе үеийн сайд нар бас энэ дээр бас онцгой анхаарч ирсэн. Үүнтэй холбоотой имийн одоо агентлаг гэж нэрсэн им зөвсөлт хяналтын газар. За энэ маань одоо үйл ажиллагаа нь бол жигдрээд гисэн газрын агентлагийн. За одоо бүтц зохион байгуулалтанд орсон. Одоо нэгдсэн худалдаа авалтыг зохион байгуулахаар одоо ажиллаж байна. Ингээд ирэхдээ одоо бид нэр имлгийн яг тэр олон улсын нэгдсэн стратегийн худалдаа авалтыг хэрэгжүүлээд эхлэх шат маань одоо бэлэн болсон. Ингэснээр одоо имийн чанар хүртээмж энэ дээр бол бас нэлээд сайжирна гэсэн бодолтой байгаа. Энэ агентлагийн маань үйл ажиллагаа бол эхэлсэн байна. Тэгэхээр баяртай байна. Та бас одоо та эмч хүмүүсийн салбарыг бас удирдах байгаа учраас яг тэр нөгөө өвчтөндөө гаргадаг сайхан сэтгэлээр бас ард түмнээ харилж хамгаалж их хорндоо их тунх элег бүтэн сайхан амьдрах болцоог бүрдүүлэхэд чингүүлэн зүтгэнэ гэдэгт бас эргэлзэхгүй байна. Тэгээ миний хувьд бас таныг хэрхэн одоо өвчтөндөө одоо сэтгэл гаргаж цаг заваа одоо гаргаж шүн өрөө гэхгүйгээр тэр өвчтнийхэ төлөө гаргадаг сэтгэлийг бас өнгөрсөн хугацаанд сайн мэдэж мэдэрсэн учраас энэ салбарын юм бас цааш тийг хөгжил гэрэлтэй гэдэг байна гэдэгт бол итгэлтэй байна. Тэгээ энэ бол Монгол хүн бүрийн асуудал учраас хүн бүр одоо энэ эрүүл мэндийн салбарт анхаарал хандуулж эмч сувилагч нарыгаа энэ салбарт ажиллаж байгаа ажилтай албаа хэвчтэйгээ хайрлж тэ тэднийг өндөтгөж байгаасаа л гэж хүсээ да. За хайрлаа тэгэл байх. Тэгээ Монголынхаа нийт сувилагч нарт Сүлжигчдийн өдрийн мэндийг хүргье. За, нийт эрүүл мэндийн салбарын 13211 сүлжигч өнөөдрийн байдлаар алба үргээ гүйцэтгэж байгаа. Тэгэхээр та бүгдтэй энэ аюулт цар тахлын үед өргөсөн дангарахтаа үнэнч ард иргэдийнхээ эрүүл мэндийн төлөө зүтгэж байгаад бас эрүүл мэндийн сайд явууд гүн талархал илэрхийлье. За, тэгээд олон улсын сүлэгчдийн өдрийн халуун мэндийг та бүдтэй өргье. Таарлаа. Та бүхний бас ажлын хүндийг бол би өнгөрсөн хугацаанд бас би сэтгэлээр ойлгож мэдэрсэн. Энэ сүлэгчдийн өдрийг тохиолдуулад олон нийт сүлэгчдээ болон сөнгөн хайрхан дүүргийнхаа бас нийт сүлэгчдээ би бас гарийнхаа бэлгийг хөргүүлж байгаа. Мөн одоо улсын 2 дугаар төв эмнэлгийнхаа сүлэгч нарт бас одоо гарийнхаа бэлгийг өргүүлж байна. Ингээд таагуурта гарийн бэлгийг хасгалдуулъя. За баярлалаа хичээ. Манай хүний хагалгаанд одоо танах мара бүгдээрээ л авсан баг. Баярлаж байгаа шүү. Сүлэгчдийн баярын мэнд төргий хичээ. Өчм хараран тинхрэсвэлса. За, баярын мэнд төргий хичээ. Баярлаа. Хичээ баярлаа. Та нарын хичээ манай одоо үдээ босоо явж байгаа шүү. Баярлалаа алтай хичээ. Та өдөр баярлалаа. За, та энийг нэг хичээр, энийг та гартлаад өгчээрэй за. Гэн үйлстэй ухаан төсвөй өрөөч хонсан сэтгэл. За энэ өдрийг тохиолдоод эрхэм гишүүн маань биднэрт бас баярт зориулж биднэрт зориулж бэлгийн явуулсан байсан. Энийг л хүлээж авсан маш их баярлж байна. Сэтгэлийн бэлгийг хүлээж авсан учралт гишүүндээ маш их баярлалаа. Тэгээ сайн сайхны эрүүлэн хүсье. За манай учралт гишүүн болохоор ер нь ол өмнөх жилүүдэд ч гэсэн бид нартээ нөө сэтгэлийн бэлэг олгож ер нь мэдлэгээ олон гарын бэлэг төрүүдэг байсан. За энэ жил ч гэсэн бэлгийн хүлээ авсан танд маш их баярлалаа. Улсын хөтлөн гишүүн учралт маань жил жилийн олон улсын сувилагчийн байраар бол бид нар гүн талархлаа илэрхийлж бидний ажилд үйлс болон бидний ажлын онцлог тааруулан янз бүрийн одоо багаж тоног төхөөрөмж болон сэтгэлийн тэм хайрлагт бол байнгын байдал талархаж байдаг. За улсын хурлын гишүүн учралт маха сэтгэлийнхээ бэлгийг хүлээн авсандаа туйлаас их баяртай байна. Сүлэгч чамдаа баяраалаа. Орочлооч дурсгалтай. Эндүүнийг зам чин байслаа би. Орох
Чөлсаан сэтгэлдээ Сүлэгч чамда баярлана Оровчгар авч дурсгалтай Эдэг замбчин байслаби Оровчгар авч дурсгалтай Эдэг замбчин байслаби